I keep stalling and keeping it together. People around gotta find something to say now. Holding back every day the same. Don't wanna be a loner. Listen to me. Миний багийн хүмүүст намайг өвтэй байна. Залуусыг дийгээд хүсэлтэй байна гэсэн урилга өдөөлт илэрхийлэл биш. Миний богны бол миний аз жаргал. Би юу гэдэгээ байхдаа бас тулгууртай зогсож байгаагаа мэдэрдэг. Миний богны бол намайг хүчтэй жолсон гэсэн хуулийн үндэслэл ерөөсөөч биш. Миний богны бол өнгөлөг захсаар дүүрэн оюун ногоон цөр. Одод тэнгэрийн доорх зуны үдэш. Шууд энэ жиргээ ирчлэн дахих галт тэрэг. Миний богны бол миний эсэргүүцэл. Миний цайц хэрэг болохоо намайг айлгаж чиж болон гэсэн зөвшөөрөл биш. Хамгийн гол нь миний богн юу вэ? Бас юукын доор байгаа бүхэн ганцхан миний. Ганцхан миний. They call me help.